Энэ бол холбооны мөрдөх товчооны дарга J. Edgar Hoover. Тийм ээ, энэ зураг дээрх яг тэр даашин зөмсөд залуучуудын зунд зогсож байна. Бүгдээрээ танилцаарай, энэ бол Mary Hoover гэж Рон хашгирч байлаа. Үнэн дээр холбооны мөрдөх товчооны тэргүүн 1958 онд Плазаас очид буудалд болсон секс үдшилэг дээр өөрийн нууц хүслээ хэрэгжүүлж байсан юм. Хамгийн сонирхолтой нь тэнд хаа сайгүй нууц камер байрлуулсан байсан бөгөөд түүний хийж байгаа бүхнийг бичиж байв. Өөрөөр хэлбэл Америкийн хууль сахиулах байгууллагын хамгийн хүчтэй хүн шантажинд орж байлаа. Үнэн дээр энэ нь олон зүйлийг тайлбарладаг. Тэр камеруудыг үдшилгээг зохион байгуулсан Lewis Rosenthal гэдэг хүн байрлуулсан. Тэр бол архины томоохон бизнес эрхлэгч бөгөөд архины хатуу хууль хэрэгжих үед хууль бусаар арх зарж баяжсан хүн. Товчхондоо бол тэр мафтай нэгт холбоотой. Ингээд сонирхолтой зүйл гарч ирнэ. Hoover бараг 50 жилийн турш 8 ерөнхийлөгчийн үед холбооны мөрдөх товчоог удирдахдаа маф огт байдгүй гэж байнга мэдэгддэг байсан. Харин тэр үед маф хотуудыг хянаж, томоохон хууль бус бизнес ажиллуулж, улс төрчдийг хахуулддаг байсан. Ингээвч Hoover энэ бүхнийг хараагүй мэт өнгөрөөдөг байлаа. Түүний оронд тэр коммунистуудыг ангуйчлаад хамаг анхаарлаа зарцуулж байсан. Мафад маш ашигтай нөхцөл, тийм үү? Энэ бүхэн Lewis Rosenthal болон Roy Cohn гэдэг хоёр хүний ачаар бий болсон. Тэд улс төрийн шантажийн мэргэжилтэнгүүд байсан. Rosenthal-ийн гэрийг хүртэл, дээврээс подвол хүртэл нууц микрофоноор дүүргэсэн гэж ярьдаг байлаа. Тэр хүмүүсийн зураг, бичлэг, нууц харилцаа гэх мэт бүхнийг цуглуулдаг байсан. Харин Roy Cohn тэр мэдээллийг мафтай холбоотой хүмүүст амжуулж, хариуд нь хэрэгтэй зүйл авдаг байсан. Ингэхдээ эндээс түүх бүр сонирхолтой болно. Hoover мафад шантажлуулж байгаагаа ойлгосон. Гэхдээ тэр гарах аргагүй гэдгийг мэдэж байв. Тиймээс тэрээр өөрөөр боджээ. Хэрэв би тоглогчдод тэмцэж чадахгүй бол тоглоомд нь өөрөө оръё. Эцэс тэр холбооны мөрдөх товчооны дарга шүү дээ. Хэрэв маф хүмүүсийн нууцыг цуглуулж чаддаг бол холбооны мөрдөх товчооны бүх нөөцийг ашиглавал тэр илүү их нууц олж чадна. Ингээд Hoover Америкийн нэгдсэн улсын нөлөө бүхий олон зуун хүний нууц файлуудыг цуглуулж эхэлсэн. Түүний файлд ерөнхийлөгчид, сенаторууд, алдартнууд, иргэний эрхний удирдагчид гэх мэт хүмүүсийн нууц байсан. Жишээ нь амрагын харилцаа, нууц хайр дурлал, архитэлт, хүмүүсийн нуухыг хүссэн бүх зүйл 1945 онд ерөнхийлөгч Truman хүртэл гомдолж байсан. Тэр ингэж хэлжээ. Hoover болон холбооны мөрдөх товчоонд гэмт хэрэгтэй тэмцэхийн оронд хүмүүсийн секс амьдрал, шантажийн хэрэгт хэтэрхий их оролцож байна. Мөн тэр Конгрессийн гишүүд хүртэл түүнээс бүгд айдаг гэж хэлсэн. Hoover-ийн эсрэг хинч юу ч хийж чаддгүй байв. Тэр бүр Мартин Лютер Кинг Jr-ийн утсыг хүртэл шагнаж байсан. Хэрэв Hoover хэн нэгнийг зайлуулахыг хүсвэл хэвлэлд муу мэдээлэл задруулах, эсвэл задруулна гэж сүрдүүлэхэд л хангалттай. Зарим хэдийгээр тэр бүр ерөнхийлөгч Рузвельтийн эхнэр Eleanor Rooseveltийн нууц бичлэг хүртэл авсан гэдэг. Тэр бичлэгийг ашиглан ерөнхийлөгчөөс илүү эрх мэдэл авахыг оролдсон гэдэг. Бүр Ричард Никсон хүртэл би Hoover-ыг халж чадахгүй, тэр хэтэрхий их нууц мэддэг гэж хэлж байсан удаатай. Ингээнээр хэлбэл шантажийн ачаар J. Edgar Hoover 50 жилийн турш Америкийн хамгийн хүчтэй хүмүүсийн нэг байсан. Мөн Итали болон Еврей мафийн Америкийн түүхэндх хамгийн баян гэмт хэргийн байгууллагуудын нэг болсон. Тэгэхээр бодоод үзтээ. Хэрэв нэг камер болон Азийн суглаа байхад нэг хүн байхад л ерөнхийлөгчөөс илүү хүчтэй болж чаддаг. Өнөөдөр хинч ийм зүйл хийхгүй гэж бодож байна уу? Холбооны мөрдөх товчоо олон жил хийж байсан бол Mossad эсвэл бусад тагнуулын байгууллага хийхгүй гэж юу? Одоо ч улс төрчдийн дээр ямар нэгэн шантажийн материалууд байгаа бол тавтай морил шантаж гэдэг ашигтай бизнесийн ертөнцид. Хэрэв та шүүгчийг өөрийн талд шийдвэр гаргуулахыг хүсвэл эсвэл засгийн газрын ямар нэгэн хүсэлтийг баталгаажуулахыг хүсвэл Roy Cohn таны хүн байх магадaltaй байсан. Ингэхдээ та дараа нь түүнд өртөө болно. Иймэрхүү эрх мэдэл Roy Cohn-ыг маш алдартай болгосон. Түүний төрсөн өдрийн үдшилтэд ардчилсан нам, бүгд найрамдах нам, консерватив намын хамгийн нөлөө бүхий хүмүүс, хотын сонгогдсон албан тушаалтнууд, конгрессийн гишүүд, дүүргийн шүүхийн ерөнхий шүүгч гэх мэт маш олон том хүмүүс оролцдог байсан. Мөн мэдээж Дональд Трамп, Кони хэлснээр Трамп бол түүний хамгийн сайн найз. Эдгээр үдшилтэд ирсэн хүмүүсийн ихэнх нь Кони Favor Bank буюу өрийн банкнд данстай. Магадгүй Трамп ч бас. Учир нь Трамп нэг удаа ингэж хэлжээ. Roy Cohn надад хамгийн их таалагддаг зүйл нь тэр миний төлөө хүмүүсийг харгисалж чаддаг. Өөрөөр хэлбэл бохир ажлыг таны өмнөөс хийдэг гэсэн үг. Roy Cohn Трампын бизнесийн эхний жилүүдэд багш хуульчин байсан. Hoover-ийн адил Cohn-ыг зогсоож чаддаг хүн бараг байгаагүй. Lavender Ads буюу Lavender Scares-ийн дараач тэр улс төрчид бизнесмэнүүд, мафийн том хүмүүс зэрэг олон хуульч болон fixer буюу асуудал шийдэгчээр ажилласан. Тэр бүр Саудын бизнесмен Аднан Хашогийг үйлчлүүлэгчээр авч байсан.
сонирхолтой нь удалгүй хашуугүй Jeffrey Epstein-ийн клиент болсон. Roy Cohn нөлөөлөх материал leverage цуглуулах ажлыг хизээч зогсоогоогүй. Тэр нас барах хүртлээр энэ тоглоомыг тоглосон. 1986 онд тэр хор тавдартай гэж хэлж байсан ч үнэн дээр дохоор нас барж. Hoover болон Connor нууцаа боловсруугаа авч явсан байж магадгүй. Ингэхдээ тэд шантажийн тодорхой загвар буюу blueprint-ийг бий болгосон. Тэр загвар нь өнөөдөр засгийн газрын нуухыг оролдож байгаа эрхтээ маш төстэй. Энэ бол Craig J. Spence. Түүний түүх Jeffrey Epstein-ийн түүхтэй маш адилхан сонсогдно. Бараг хэтэрхий адилхан. Epstein шиг Spence-ийн гарал энгийн байсан. Тэр Massachusetts мужийн захирагчийн хэвлэлийн туслах дараа нь Вьетнамд ABC News-ийн сурвалжлагч байсан. Ингэхдээ тэр үед ч хүмүүс түүний талаар нэг зүйл анзаарч байлаа. Түүний хамт ажиллагчдын хэлснээр тэр заримдаа маш нууц мэдээллийг урьдчилж мэддэг байсан. Өөрөөр хэлбэл зөвхөн CIA мэддэг мэдээлэлтэй юм шиг харагддаг байжээ. 1970-ад оны сүүлээр Spence Washington DC-д ирсэн. Гэнэтхэн л тэр өндөр нийгмийн хүрээллийн хүн болж хувираад албан ёсоор бол тэр бол лоббич. Гэхдээ үнэндээ бүгдийг мэддэг хүн шиг байсан. 1982 онд New York Times түүний утасны дэвтэр болон үдшилгийн зочдын жагсаалтыг Конгресс, сэтгүүлчид, засгийн газрын хүмүүсийн хэн бэ гэдгийн жагсаалт гэж нэрлэсэн. Гэхдээ нэг асуулт байсан. Тэр энэ бүх мөнгийг хаанаас олдог байсан бэ? Roy Cohn хүртэл түүний үдшилтэд ирдэг. Гаднаас харахад Spence зугаацдаг баян хүн. Вашингтоны элитүүдтэй нөхөрлөдөг жирийн нэг парти бой шиг харагддаг. Гэхдээ үнэндээ тэр маш аюултай ажиллагаа явуулжээ. Roy Cohn-ы адил Spence-ийн үдшилгүүд зүгээр зугаац ангил биш. Эдгээр шантаж нь цуглуулах ажиллагаа байжээ. Түүний гэр камер, микрофон, том хоёр талтай тойл зэргээр дүүрэн. Ингэснээр тэр зочдоо мэдлгүй ажиглаж чаддаг. Зочдод мансууруулах бодис, хууль бус зүйлс өгч хамгаалтаа сулруулахад хүргэдэг байжээ. Дараа нь тэр эрэгтэй эскортуудыг авчирдаг. Заримдаа бүр насанд хүрээгүй хүүхдүүд ч байсан. Учир нь зорилго нь тодорхой. Тэр хүмүүсийг бичиж аваад шантажлдаг байсан. Гэхдээ Spence өмнөх хүмүүс шиг болгоомжтой байгаагүй. Тэр зарим хүмүүст би тагнуулын төв газарт ажилладаг гэж хүртэл сайрхдаг байв. Мөн тагнуулын төв газар намайг урвах эсвэл алж магадгүй гэж хэлдэг байсан. Энэ бүхэн үнэн эсхийг бид хизээч мэдэхгүй. Гэхдээ бодоод үзтээ яаж жирийн лоббичин бүхэлдээ тагнуулын төхөөрөмжтэй харшид сард $20,000 эскорт үйлчлэгээ бүр цагаан ордонд шөнийн аялал зохион байгуулж чадсан юм бол дараа нь Franklin скандал гарч ирсэн. 1980-ад онд Lawrence King гэдэг хүн хүүхдүүдийг хүчтэй улс төрчдөд нийлүүлдэг гэсэн цуу яриа таарсан. Эскорт бизнес эрхэлдэг Vincent гэдэг хүн Spence энэ хэрэгт оролцсон гэж мэдүүлсэн. Түүний хэлснээр Spence болон King хамтран насанд хүрээгүй хүүхдэр шантажийн ажиллагаа хийдэг байсан гэж байгаа. Гэхдээ Spence энэ бүхнийг удаан нууж чадсангүй. Тэр зочдтойгоо өөрөө харилцаанд ордог, их хэмжээний кокаин хэрэглэдэг гэдгийг хүмүүс мэдсэн. 1989 оны 7 сард Washington Times сонин эрэгтэй эскорт ашигласан шантаж хийсэн гэх мэт зүйлсээр түүнийг буруутгасан нийтлэл гаргав. Удалгүй тэр олон хуулийн асуудалтай нүүр тулсан. Хэрэв өөрийгөө хамгаалахыг хүсвэл тэр нууцаа дэлгэх хэрэгтэй. Тэр үйлчлүүлэгчид, хохирогчид бүх сүлжээ бүгдийг илчилж магадгүй байв. Гэтэл удалгүй хүмүүсийг гайхшруулсан зүйл болсон нь 1989 оны 11 сарын 10-нд Spence Boston Ritz-Carlton зочид буудалд нас барсан байдалтайгаар олдсон. Тэр түгсээдээ өмсөн халаасанд нь $3 чихэнд нь нууц байрсан хэвээр байв. Хажууд нь тагнуулын төв газрын агентуудыг шүүхэд мэдүүлэг өгөхөөс хамгаалах тухай сонины тасархай байсан. Түүний өхлийг архих болон антидепрессант холсноос болж амиа орлолт гэж дүгнсэн. Ингивч дараа нь цагдаа нар угаалгын өрөөнд нь Xanax-ийн 7 багц ердөө нэг шахмал алга байгааг олж мэджээ. Нэг юм баг зэрэг архи амьд хүрэхэд хангалттай биш. Spence бас толон дээр маркераар дарга үүнийг миний огцрол гэж үзнэ үү? Яг одооноос хүчинтэй гэж бичсэн байсан. Ингээд Craig Spence хүнд ажиллаж байсан. Энэ бүх зүйл хаанаас эхэлсэн? Гэх мэт ямар ч нууц задлаагүйгээр нас барсан. Түүний сүлжээг илрүүлэх боломж алга болсон. Сонин санагдаж байна. Хэрв шантаж Америкийн улс төрд ийм олон удаа ашиглагдаж ирсэн бол өнөөдөр байхгүй гэж юу? Тэгвэл Jeffrey Epstein залуу эмэгтэйчүүдийг өөр хүнд нийлүүлж байсан бэ? Хариулт нь найдвартай мэдээлэл яг одоо байхгүй байна. Хэрв байсан бол бид аль хэдийн хэрэг үүсгэх байсан. Бидэнд байгаа мэдээлэл нь маш хязгаарлаг.